Дорын дүргүй үзэгчтэй стартл хийх сэдв ярилцлахын цаг энэ өдрийнхөө дугаар эхэлж байна. Тэгэхээр манай энэ үеийн зочин маань Монголын ногоо намын дарга Забуум ялгч байна. Та дөрөө мэдэрхий. Баярлалаа орой минь үзэгчтэй. Ерөнхийдөө орын 7 цаг эхэлчлээ шттэ. Гадаа яг сайхан байна. За гэхдээ нэг зүйлийг мартаж болохгүй л дээ. Бид нэр саяхан нэг хахир өвлийн ард гарлаа шттэ. Тэгэл өвөл болгоо ярьдаг нөгөө утаагийн утаа агарын бохирдол гэдэг зүйлийг л энэ удаа тавьт дээр сэдв ярилцлахын цагаараа хөндөх гэж байна. Тэгэхээр энэ утаатай холбогдуулаад таны хувьд бас намтай холбоотой зүйлсээ ш ногоо нам гэдэг нэрчлэлтэй байгаа тийм ээ. Тэгэхээр энэ нас нөгөөлөөс бас эко гэдэг зүйл агууламж харагдаж байна. Тэгэхээр энэ утааны агарын бохирдлын нийслэлийн утаа гэдэг зүйл дээр одоо ямархоо баримтлалтай байдгийг би танах. Ямархоо бодолтой байна зүгээр хувь хүн бас эргүүний хувьд. Монголын ногоо нам 2004 оноос хойш л одоо агарын бохирдлын асуудлыг ярьж байгаа. Тухайн үед бол одоо барс бол байгаль орчны сайд багтлаа одоо 2004 оны 12 сарын 27-нд 3 хоног бид нар байгаль орчны хамны гадааж ягс тухайн үед бол агарын бохирдол гамшиг хэмжээнд төрлөө гэсэн ийм урайлоодсон тавьж ярьжсэн. Тухайн үед бол одоо гамшиг гэдэг үг хэрэглэлээ гэж бидрэг шүүмжилж ирсэн. Ягаад бид нар гамшиг гэж яриад байгаа юм бэхээр Монгол Улсад гамшигын тухай хууль байдаг. Тэрэг гамшиг гарсан бол энэ гамшигийг арилгахын тулд төр төсвөөс мөнгө зарцуулж тийм ээ энэ гамшигын асуудлыг шийдэх ёстой гэсэн ийм хууль өгсөн орчин байдаг. Тэр утгаараа Монголын төр энэ Улаанбаатар агарын бохирдол гамшиг болж байгаа гэж хүлэн зөвшөөрөх ёстой байхгүй. Ерөнхийдөө яг хэвээр Монгол хүн өөрсдийнхөө одоо хувь философ гэдэг юм одоо Монгол агууламж чанараараа ярих юм бол гамшиг гэдэг зүйл илүү ойрхонд өгч очиж байгаа юм да. Яг хэв дэлхийн нийтэд энэ гамшиг гэдэг зүйл агарын бохирдол дээр бол байдгүй л гэсэн юм байх. Байгаа. Одоо хятад улс бол дэлхийд одоо хамгийн жилийн өмнөх хувьдтай хамгийн их агарын бохирдол улс байна. Сөүл хот байна тийм ээ. Эдгээр маш хэмжээний мөнгө зарж байна. Монголоос одоо бидний төсөл төсвийнхэн 30 хүртэл үеийг зарна гэсэн төсөл тавьж ирж шít. Тэгэхээр энэ маш хэмжээний мөнгө энэ том улс уу тийм ээ. Агарын бохирдол бол гамшиг гэхэр чи хүний эрүүл мэндэл шууд хор хөнөөл учрж байна. Өнөөдөр одоо Монгол улсын одоо иргэдийн төлөө шинхлийн дарга Улаанбаатар хотын иргэдийн төлөө шинхлийн дарга цагаан сараас өмнө ард иргэдтэй хийсэн шууд ярьслахтаа бол тэгж цоод урдлаа шээ анх удаага. Энэ ямар тоо гэхээр улс төрч хүний өгнөөс амсан гарсан тоо нөхөр Улаанбаатарт нийтдээ жилд 667 хүн агарын бохирдлоос бол насорж яана гэсэн тоо дурдж. Тэгэхээр энд гамшиг болцсон тодорхой. Өөрөөр хэл хүн амьны хүнд шууд амь насанд зүгээр нөлөөлж байна. Нийт төрж байгаа хүүхдүүдийн ургийн одоо гэмтэлтэй төрж байгаа хүүхдүүдийн 10% нь бол агарын бохирдлоос болж ээ гэсэн тоо. Энэ хоёр тоо байна. Тэгэхээр энэ гамшиг тооцохоос арга байхгүй л дээ. А Монгол улс энэ дээр нэгэнт гамшигын тухай хууль байгаа юм чинь. Энэ хуулийн хувьд гамшигыг арилгах бүх талын үйл ажиллагаа явуулах ёстой. Өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд Монгол улсын ерөнхийлөгч агарын бохирлын асуудлыг авлаа шүү дээ. Ерөнхийлөгч бол одоо биер нь дийлэхгүй юм байна, чадахгүй юм байна. Уг нь анх гарч ирэхдээ бол 2014 он гэхэд бол агарын бохирлыг арилганаа гэсэн урайлоодсонтой цагаан цаасан дээр бичсэн хараар үтцсэн юм лоодсонтой гарсан юм байна. Ажлаа одоо ерөнхий сайд дээр өгж яахшгүй. Ерөнхий сайд нь бол одоо тэнд тайлгнаж байхдаа бол нөө хүртэл намайг ажил автал 211 тэрбум төгрөг өрсөн байна. Энэ мөнгийг бол Улаанбаатар агарын бохирлыг бид нар гамшиг тооцсож байна. Арилгахын тулд ийм хэмжээний мөнгө үржээ. Харамсалтай нэг юм юу ярьсан гэхээр энэ мөнгө бол одоо ард иргэд гэр хоолд байгаа айлууд маань 100-аа буруу төлсөн, 100-ндаа галаа буруу төлсөн учраас агарын бохирдол одоо ингээд арилсангүй. Энэ бол галлагааны зарчимтай холбогдож яригдсан зүйл. Гэхдээ нэг ийм зүйл яригдаад байгаа шүү дээ бамаа ойлгож байгаа. Энэ утааг 100-ыг нэвтрүүлснээр сүүлийн 3 жилийн хугацаанд нийслэлийн агарын бохирдол 15%-аар буурлаа гэдэг нэг зүйл яригдсан шүү дээ саяхан. Тэр бол бас их утлаад зүйл ярьж байгаа юм дуус төрчт маань. Ягаад тудлаа их юу гэж ажиглах вэ? Манай их хурлын нэг эмэгтэй гүн хэллээ шүү дээ. Өнөөдөр утаа бол одоо хоргу болцсан гэж. Хоргу утаа гэдэг гэж одоо ярьж байна. Энэ юу харагдж байгаа нөхөр улаан цам энэ хэмжээний мөнгө өрчөөд энийг үр дүнгөө өрчөөд энэ хариуцлага хүлээхгүй л гэсэн улс төрчийн аргал башир аргал да 15%, 30% гэдгийг чинь хүн одоо мэдэхгүй шүү дээ. Өнөөдөр агарын бохирдол 16 дахин их хортой байна. 16 дахин Тэгэхэд биш үү те 15% яриад сууж байгаа улс төрч гэдэг бол бидний хуурах гэдэг байхгүй. Өөрөөр хэлбэл бид нараа угаартж байна. Хүний амь нас эрсч ялангуяа ахмад настай улсууд зүрхний өвчтэй улсууд байна. Агарын бохирд Улаанбаатар хотод байж байгаа улсууд шууд зүрхний инфаркт болж байна. Сая тэр засгийн газрын захиалгаар нэг шинжилгээний баг манад ажиллаад явлаа шүү дээ. Бас дэлхийн нэлээд олон томоохон ихтэй сургуулиудын эрдэмтдийн баг бас ирсэн. Иргэний тайлгалтаа үзсэн үү? Юу зэг вэ? Бидэрт бол энэ тайлан одоогийн байдлаар бидэрт бол болон олон нийтэд нээлттэй бас зарлсан шүү дээ. Гэхдээ бол бидэрт яхан бид нар ямар тайлбар үзэж байгаа нөхөр дайны дэлхийн одоо энэ судалгааны байгууллагууд шүү дээ. Одоо агарын бохирдол хортой бохирдолтой хотуудын гэж ягсаалт гэдэг нь те. Тэнд дөр бол одоо Сингапурд гарсан судалгаа байна. А Европт гарсан судалгаар Монгол улсын дээрээс нь хоёрт ордог. Сингапурх дээр юу гэж байдг вэ гэхээр хүнд металаар нь тооцсон байдаг. Өнөөдөр хүнний хүн үржил одоо Сингапураас нэг мэрэгчлэр ирдэл юм байл та. Улаанбаатар хотын нэг замын хажид байгаа нэг тоосыг аваад явчих. Тэгээ очиод ингээд үзэхдээ тэнд байгаа хүнд металын нэгтэр штаар Монгол улс 17 дахин их байна.
тийм ээ 17 дахин их тийм хэмжээний концентрацтай хүнд метал бол Улаанбаатар хотын ойролцоо гудамжаар байна. Энэ юунаас үүсдэг нь смог галт төрсөн нүүрс төрснөөс бий болдог хүнд металыг нэвтэршил нь. Энэ манайх бол энэгээр хоёрт байгаа. Энэ бол нэгдүгээрт нь Пакистаны нэг хот байдаг. Тэнд бол нүүрсээр одоо нүүрсний хэрэглээ бас өндөр өндөр байна тийм. Хоёрдугаарх нь бол одоо тийм Европынхаар бол манайх Бээжин хотын дараа орсон. Энэ бол одоо энэ жилийн өвөл одоо 11-12 сард албаасаар хэллээ шүү дээ. Бээжин хот дэлхийд номер 1, хоёрт нь Улаанбаатар хот гэж. Ингээд юм тоонод гарсан байгаа. Энэ бол одоо баримттай зүйлүүд. За энэ дэлхийн хэвлэл мэдээлэлдээ байж байгаа зүйл. Манай энэ засгийн газар нэг актер юм хийдий. Юу гэж ярьдгүй гэхээр одоо тав хүн мэдж байгаах одоо нөгөө хонгорын асуудал юм. Бас л олон улсын экспертүүд авчирлаа гэж ярьсан. Тэгэл хонгор бол хоргоо болоод байжуртаа болоод салсан. Одоо Улаанбаатарх гэж одоо өчнөө мал өгдөө шүү. Тинчээ чи 1000 гаруй мал өгцөн 100 гаруй гэрвэл өчн зовлонтой байна. Уран олборлолтоос болоо шар нутаг үлдэрсэн гэдэг асуудлаас. Тэгэхээр өнөөдөр олон улсын шинжээчдийн баг ирсэн. Хариу нь одоо хүртэл байхгүй. Та яг тийм ярьж байгаа байхгүй. Олон улсын экспертүүд ирсэн. Хариу нь одоо бидэрт байхгүй. Хэрвээ одоо олон нийтэд зарласан бол та хамгийн түрүүнд мэдэж байгаа шүү. Сэвэл мэдээллийн хүн те. Би одоо хамгийн түрүүнд мэдэж байгаа. Бүх л үт нам тэргүүлэлэр явж байгаа. Экологийн нэг. Олон нийтэд бол ялтчгууд нэг тийм форум агаар хөргсөн юм л да. Бидний шинжилгээ хийхдээ агаар юм хөртлөө ийм байна. А гэхдээ тэдний ярьж байгаа ганц зүйл хэм бол нэгэнт одоо энэ агаар юм хөртлөө ийм өндөр төвшөнд байна тийм үү. Тэгвэл энэ түүхийн нүрсийг хэрэглэж байгаа тохиолдолд утаагүй ч вэ ямар ч вэ зуух төсөн тохиолдолд ерөнхийн масс нь бол эргээд бол агаар юм хөртлөө хийвэр байна гэдэг зүйлийг тайлгынсэн. Гол зүйл. Тэгэхээр одоо бид нар гаргасан байх. Одоо бид нарт нэг зүйл байна л да. Тэр төргүй энэ агаар юм бохирдол ийм хэмжээнд одоо бидний одоо та бүдээ оруулсан хэллэгээр гамшигт хэмжээнд хүрсэн тохиолдолд одоо бид нар ямар арга зам хэрэгтэй байдаг зүйл байгаа. Эхний удаад яг хамгийн шилдэг шалгарсан арга бол мэдээж гэр хорооллыг орсуулах ажил. Энэ бол хийгдэж байна. Гэхдээ Монгол улс шиг одоо нийт өрхөх нь 80% гэр хорол байгаа юмыг одоо шууд 1-2 жилийн хугацаанд энэ орсуулчихулна гэсэн асуудал байхгүй энэ ойлгомжтой. Тэгэхээр эхний ээлжинд ямар ажлууд явах вэ? Ямар арга зам байна вэ гэдэг зүйл яригдаад байна. Улаанбаатар хотын одоо дахин төлөвлөлт орон сууцны асуудал хэрэгж шít. Одоо шинжилгээний сан газар гарч ирэхэд Батулбаатар энийг л ярьж орт амьдлогоо эргүүлэлээ ерөнхийдөө сонгогдлоо шít. Энэ юу гэж ирсэн гэхээр танаа гэр оролцсон дэд үтсийн тавчин та өөрөө байшингаа барин зээлийн бид рүү гэнэсэн. Энэ 2 жил бид нар харлаа амьдрал дэнгэхгүй. Тэгэхээр худлаа ирсэн бол таарч байгаас. Тэгэхээр бид нар өөрсдөө энэ асуудлыг шийдэх ёстой. Улаанбаатар хотын агаарын бохирдлыг сэргээхтийн хөвчөө шийдэх бүрэн болцоо байна. Хууль өгсөн орчин байна. Өнөөдөр Монгол улсын иргэнд 0.7 га газар байгаа. Хуулиар ахвалцаад. Энэ бол 25 өчнө 28 метр. 28 метр өчнө 25 метр нь талбай байгаа шүү дээ. Энэ талбайн яг тал дээр нь нарны хавтан зоох юм бол ойролцоо 30 кВт тогтмол төвлөлт гаргаж явах юм болцоод. Хамгийн одоо багтаа гэж бодох тийм ээ. Энэ нь бол улсын хүмүүсээс тогтмол гүйдлийн худалдаж аваад эргүүлээд мөнгө нөгөн шүү дээ. Тэгэхээр нэг айлын орлого бол одоо гэр хоолд байгаа айлуудын орлого нэг 5000-аас 10000 төгрөг бол. Инхээр нөх айлуудын газар нутг бол эдийн засгийн эргэлтэнд орж байна. Тэр айлууд нийгмийн асуудлыг шийдэж байна. Догтмол одоо нэг сарда өдөртөө 5-10 мянган төгрөгийн орлоготой байна гэдэг чинь нөх 21 мянган төгрөг зүгээр сард хараач яасан хамаагүй лөө. Ягаад гэвэл энэ авсан 30 кВт цахилгааны чинь тийм ээ догтмол гүйдлийг бид нар эргүүлээд хувьсах гүйдэл болгоод буцаага зарах бүрэн болсон. Юу нь зарах вэ гэхээр энэ айлуудыг халаах. Улаанбаатар хот байгаа гэр хоол байгаа айлууд бол цахилгаанаар л халаах. Хууль өгсөн орчин бүрдэх ёстой. Ягаад гэвэл бүрэн цахилгааныг бид нар бий болгоо. Улс бол ямар нэг эдийн засгийн юм төсвийн дарамтанд орохгүй. Ягаад гэвэл цахилгааны буцаага зарчиж байгаа. Өнөөдөр Улаанбаатар хотод 2000 айл цахилгаанаа халааж байна. Нэг айлын цахилгааныхын зардал нь жилийнх нь шүү дээ. $280 буюу 500 сая төгрөг. Тэгэхэд нүүрс төлж байгаа айл бол зүгээр нүүрсэн дэх 600 сая төгрөг өгч шít. Тэгэхээр бол эдийн засгийн цахилгаанаа халаах нь мөр ачаал бүтэлтэй байгаа. Тэгэхээр энэ барилгажуулах төслийнхэн барилгын компанийн нэг эсвргүүцтэн бидний нэм. Ягаад гэвэл айлууд ингээд гэр хоолынхын газар нутг дээр нарны автан зоогоод цахилгаан үйлдвэрлээд өөрөө тэрнээсээ орлого олоод эхлэх юм бол энэ айлууд ч газараа зархаа үйлж эхэлж шүү дээ. Өөрөө барилга барих асуудал нь хумигдана, тийм ээ. Тэгэхээр барилгын бизнесийнхээ энийг бол маш идэвхтэй эсвргүүцэл л дээ. Гэхдээ өнөөдөр барилга барьна гэдэг чинь гэр нарны автан зоохоос хамаагүй их үнэтэй бизнес шүү дээ, тийм ээ. Барилга барьж гэр хоолыг цахилгаа энэ утааны асуудлыг шийднэ гэдэг энэ бол бүтэхгүй асуудал. Яг гэвэл маш их хэмжээний мөнгө бидний төсөөлж байгаа мөнгнөөс бараг 100 дахин илүү хэмжээний мөнгө хэрэгтэй болж байгаа ш. Гэр оролыг байлгачихвол нь штэ. Энэ айлуудыг өөрсдийнхэн газар дээр цахилгаан үйлдвэрлээд орлоготой болоод эхлэх юм бол энэ газрууд нь эдийн засгийн эргэлтэнд орно. Гадны өртөг, газрын өртөг өндөр болно. Хүмүүс нийгмийнхээ өмнө хариуцлага хүлээнэ. 60 мянган айлыг энэ 60 мянган ажлын байр шинээр бий болно ш. Бидний төсөөлж байгаа 50 мянган айл Улаанбаатар орчин цахилгаан үйлдвэрлээд борлуулна гэж ярьж байгаа. Тэгэхээр өрх болгон өөртөө цахилгаан үйлдвэрлээд эхлэх юм бол тэрийг одоо худалдаа авчихна юм байна. Улс худалдаж авна шүү. Ягаад гэвэл гэр хоолыг чинь цахилгаанаар халаах юм чинь. Гэр хоолыг цахилгаанаар халаахад 400 мегаватт цахилгаан хэрэгтэй орой.
нэг цагт 400 мегаватт. Улаанбаатар руу 650 мегаватт цахилгаан үйлдвэрлэж байна. Өнөөдөр 59 байшин баригч дуусан байшин цахилгааны түгээж өгөхгүй шин. Ягаад гэвэл одоо 4-р цахилгаан станц хүчин чадал 3-4-ийн цахилгаан очтой хүчин чадал нийлээд 650 мегаватт байна те. Улаанбаатар хотод одоо ямар ч хэлсэн зөвөө бүр барилгажуулалт явуулахад 1500 мегаватт цахилгаан хэрэгтэй байгаа байхгүй. Барилгач нь баригдаад байна шүү дээ. Тийм ээ төсөлдсөн. Тэгэхээр цахилгаан бол хэрэгтэй. Бид нар айлын цахилгааны үйлдвэрлэгч юм бол тэр үйл цахилгааны буцаагаар зарчих шин. Энэ барилгууд нь бүх юм чинь цахилгааны хаалгах болно шин. Тэгэхээр энэ техник технологи бүх юм байж идэг. Энийг хэрэгжүүлэхгүй гэд зөксөд байгаа төрийн бодлого юунд байгаа юм бэ гэдэг дээр л одоо улс төрийн хүч манай нам бол ямар байс өртөө вэ гэхээр энэ арчилсан нам барилгын бизнес улс төрийн улс төр маань бизнес хамаартал болсон барилгынхан орж ирсэн учраас энэ гэр хорооллын арт иргэдэг одоо хөрөнгө мөнгөтэй болох ажлын байр бий болох тийм ээ ийм төслүүдийн эсрэг зогсож байна. Тийм ч учраас санаатал хийж сандж бас олон нийт төслөө хийж байгаа. Сонд санагчлал байна л да. Гэр хорооллын өрхүүд маань өөртөө цахилгаан үйлдвэрлэлд эхлүүл гэж байна. Тэгэхээр энэ болцог нь яаж бий болох вэ? За хэрвээ танаханд одоо ингээд хандаад за наадхаа чи хүлэн зөвшөөрөё. Нэг хорог жишг хороол болох хэлбэрээр ингээд аваад үзье тийм үү? Тэгэхээр энд таны техник технологи гэж хэлдэг юм уу тэр асуулыг яаж шийдэж гээ? Бүх юмыг л одоо таны техник технологи Германы техник технологиор орж ирж байгаа л. Германы ногоон амт хамт ажиллагааны үр дүнд бид нар энэ саналыг бол соцсийн захиргаан тавьсан. Цэвэр агаар тэр сан гэлөө тэр байгуулга байна. Агентлаг ч юм уу хэлтс ч юм уу тийм ээ. Бацаахан гэж хүмүүстэй уулзаад ийм боломж байна. Энийг хэрэгжүүлэе гэсэн. За ойлголоо мэдлээ цааш уламжлая гэсэн. Бид нар ерөнхий сайдын одоо удирдах байгаа цэвэр агаар самтай нь холбогдсон. Асуудал хэрэгжиж байгаа шин болсон хүчнтэй танилцаад энэ асуудлыг дэвшүүл тавилаа. Оо их зөв сайхан санаа байна. Цааш уламжлая гэсэн. Гэвч одоо энэ процесс нэг удаашралтай байна тийм ээ. Бид нар бол одоо энэ асуудлыг бол шийдэх бүрэн болцоотой техник технологи нь Германоос оруулаад Германы тусламжийн мөнгөөр хийгдэн тийм ээ. Энэ жил бол одоо Монгол Германы парламентын хамтын ажиллагаа 40 жилийн оолж байна. Герман засгийн газраас энийг бол дэмжих Улаанбаатар хотын агаарын бохирдлыг шийдвэрлэхэд Германы техник технологиор шийдвэрлэх бүрэн болцоотой. Энэ төсөл хэрэгжихэд бол яг бүх санхүүжилтийг Германы тал хариуцсан. Монголын талд ямар нэг мөнгө төгрөг өгөхгүй зөвхөн техник технологи сургалт явуулна. Монголын засгийн газраас ямар өөр хүлээх өгөхөд дэд үтсийн асуудлыг хариуцсан, хүний нөөцийн асуудлыг хариуцсан. Тэгээд хамгийн гол нь үйлдвэрсэн цахилгааны борлуулаад буцаагаад мөнгөний аваад энд Германы засгийн газар мөнгө буцааж төлөх ийм асуудал яригдж байгаа. Энэ төслийн нэг онцлог бол юу гэхээр Германы засгийн газар энд иймэрхүү төслүүдийг хэрвээ эдийн засгийн хувьд үр ашигтай болсон бол нийт төслийн 1/3 нь төлөгдсөн дараа 1/3 нь хүчингү болоо. Энэ тоонд хөрхийн тулд яад өгөх эхлээ зээлэрээ явуулж байгаа. Хэрвээ төсөл нь амжилттай болоод одоо эдийн засаг болон нийгэм ахын үр дүнд гарах юм бол үлдсэн 1/3 хүчингү болгоно гэдэг асуудлыг анхан шатны одоо санамжчгийн эрчим хүчний хамтаа байгууллаа шүү дээ. Германы сэргийн босголт юм аа. Ингэж явахт бол одоо тэр мэрэгчлэлтэн хүн тэгж ярьж явах шээ. Өөрөөр хэлбэл Монгол биний хэрэгжүүл агаарын бохирлоо шийдэх бүрэн болцсон. Техник технологи нь байж шин юм шидэг шүү дээ. Энэ Германд бүхэл бүтэн хотыг яг ингээд цахилгааны халаагаад цахилгаан үйлдвэрлээд явж байна. Тэгэхээр ийм юм нь байгаад байхдаа одоо энийг хэрэгжүүлэх асуудлыг бид нар маш их эрчимтэй тавьж байна. Харамсалтай нь их урагшгүй байгаад л сэтгэл дундуур байна л да. Тэгэхээр засгийн газрын хэмжээнд гэдэг юм уу нийслэлийн удирдлагууд гэж яхаар зүгээр аль нэг дүүрэгтэй ярьж болдог юм уу? Одоо би ийм юм ярих хэрэгтэй л анх нь утаа багсгах асуудал гэж бас олон гарч яригдчихад эхлээд энэ утаагүй түлш гэдэг зүйл яригдчих эхэлсэн шүү дээ. Тэгэхээр энийг яасан гэхээр тодорхой хэмжээнд нэг дүүрэг тухайлбал одоо Баянгол дүүргийн тэр чинь 7 8 дугаар 7-оос 10 дугаар хорог үлээ. А энэ утаагүй түлшээр хангаад бүгднгийн нэг юм туршилтаар нэг юм явж ирсэн. Тэр нь тэгэд үр дүнд хүрээгүй л тэ ойлгохтой үр дүн гараагүй. Гэхдээ яг нөгөө судалгаагаараа бас тэдөө агаарын бохирдлыг бууруулсан гэдэг зүйл яригдал өнгөрсөн. Иймэрхүү байдлаар эхний ээлжинд нэг хорооч гэдэг юм уу нэг дүүргийг авч үзэж тэндээ ингээд дүүргүүтээ ингээд харилцаж тэгж ярьж үзээгүй юм. Яг бидний байдал бол юу гэхээр нөгөө нэг Герман засгийн газар бүрэн санхүүж болох өстөөс Германы улс ямар нөхцөл тавьж ийм нөхөр транх затны гэрээлцэл гэж хийсэн шүү дээ тэ. Тэгэхээр яг хөөхөр хотын захиргаа энд анхаарал хандуулах өстөө. Тэгэад бол хотын өөрийнх нь асуудал учраас иймэрхүү төслүүдийг бид нар сонирхож байна гэсэн санамжчин гаргах хэрэгтэй байхгүй юу? Нөгөө Германы талаа төсөл хэрэгжүүлэх гэж байгаа байгууллагат тань. Тэгэхээр Германы талд энэ бичгээ аваад нөгөө сэргийн босголтын банк дээр очих юм байна. Сэргийн босголтын банк нь урдаас нь хэрвээ хотын Монгол улсын засгийн газар энэ хүсэлтийг Германы засгийн газар тавих юм бол сэргийн босголтын банк бид нар энийг санхүүжүүлэхэд бэлэн байна. Ягаад гэвэл сэргийн босголтын банк чинь манайхаар төрийн банк байхгүй юу? Тэдний. Тэгэхээр энэ бичгтээ хотын засаг дарга Эрдэнэшлийн хурлаа тавих нь шүү. За ийм төсөл хэрэгжих юм Германчуу санхүүжүүлэхэд бэлэн байгаа юм байна. Эрдэнэшлийн хурл нь дэмжиж яана гэх юм бол энийг сангийн амд өгт юм байна. Сангийн амны энийг засгийн газар төгс хэлцээлээ. Засгийн газар зөвшөөрөх юм бол 11 сард хоёр улсын
хэлцээр болно шүү дээ. Жил болгон болдог болцтой. Манай энэ төслийг санхүүжүүлэх ээ. Дэмжлэг үзүүлэх гэх юм бол дараа жил 1 сараас энэ төсөл хэрэгжих бүрэн болцсон. Энийг бол зөвхөн 1 жил дахиад 1 жил хошилж болно. Гэхдээ бид нар ч энийг байнга ярэл явна шүү дээ. Хэрэв бид нар засгийн хэрэг авах юм бол энэ асуудлыг бүрэн хэрэгжүүлнэ, тийм ээ. Үндсэндээ бол яг нэг төрийн мөнгө, Германы засгийн газрын мөнгөөр хэрэгжиж байгаа учраас Германы засгийн газар ямар асуудал тавьж байгаа нэг дүүрэг биш. Засаг дарга өөрөө энэ асуудлыг хөндөх ёстой байхгүй. Ингэжээж өөрөө л Германы ард түмэн татварын мөнгө байгаа шүү дээ. Энэ мөнгийг л одоо зарцуулдаг тийм хөйл дүрмэн тийм байна. Тэгэхээр бид нар бол өөрсдөө Монгол улсын мөнгөөр санхүүжсэн бол өөр хэрэг л дээ. Монгол улсын мөнгөөр санхүүжсэн бол энэ асуудлыг бид нар шийдэд явуучих бах. А тэр утаагүй төлчтэй шин тийм юм яригдчихлээ шүү дээ. Харамсалтай нь 211 тэрбум төгрөг зарчаад идэг. А үрдэн бол алга байна. Ийм л байна л дээ. Харамсалтай тий. Тэгэхээр ерөнхийдөө утаа гэж ярихаар одоо хэдэн зуун тэрбум баар л ярьдаг болч одоо бол. Тэгэхээр та хэд одоо яг энэ технологи энэ гормыг ингээд нэвтрүүлээд ороод ирвэл техник эдийн засгийн үзүүлэлт нь гэдэг юм уу тэр талаасаа ямархуу үр өгөөжтэй гарч байгаа юм бол зүгээр харьцуулбал. А тий ерөнхийдөө бол энэ техник эдийн засгийн үзүүлэлтийн техник энэ төслийн нөгөө техник эдийн засгийн тооцоо гэж байдаг шүү дээ. Тэр нь хийгдээд ямар ч юм Монгол улс нэг 15 жилийн дотор буцаага төлчих болцоотой юм байна гэсэн тооцоо гарчаад байгаа. Яг оо жилд нийтдээ бол жишээлбэл гэр хорооллын 200 мянган айл гэж байна шүү дээ. 200 мянган айл бас улс одоо дунджаар нэг айлаас 280 доллар жилд хураагаад тэгэх юм бол нэг 56 сая доллар цугдэрчих шиг байна тийм ээ. А илүүдл одоо үйлдвэрсэн 500 мегаватт хувьсах гүйдэл бий болно шүү дээ. Тэгэхээр 500 мегаватт хувьсах гүйдлээ илүүдл цахилгаан борлуулахад тийм ээ. Энэ бол 39 сая доллар бий болж байгаа шишээтэй. А гэр хорооллын айлууд нүүрс төлөхгүй байгаа учраас хөлөмжийн хин сангаас мөнгө авна. Тийм ээ. Тэр нь бол нэг жил 54 сая доллар бий болж байгаа шээтэй. А зарлагын тооцоо гэхээр гэр хорооллын айлуудын 50 мянган айлын захиалгааны навч байгаа юм чинь тийм ээ. 30 сая долларыг бол зарлаг тооцсон. Нэг 10 мянган хүний ажлын байр бий болж байгаа. Шинээр одоо энэ засвар үйлчилгээ энэ нарны хавтангуудын засвар үйлчилгээ болон энэ том төхөөрөмжийн электролизийн аппаратууд энэ ус төрөгчийн аппаратыг хойлох гэх мэт тийм ээ. Эдгээр 10 мянган хүний ажлын байр болон тэн дээр зардал гэж тодорхой нэг цалингийн тооцоо байж ахшгүй бол 10 сая доллар байх шиг байсан. Тэгээ нийт нь 40 сая доллар гараад нэг 72 сая долларын ашигтай ажиллаад энэ нь бол одоо нөгөө нийт төсөл маань 943 сая доллар дээр анх шатны тооцоо байгаа. Тэгэхэд бол 15 жилийн дараа хүүтэй хамт буцаага төлчих юм байна. Төрөн би хэлсэн тийм ээ. Хэрвээ 3/1 нь юм уу одоо 300 сая долларын төлцсөн тохиолдол Герман улс, Германы засгийн газраас тийм ээ үлдсэн хэсэг нь болоо буцалтгүй тусламжаар тооцсон ёо. Яагаад гэвэл тэртээ дөрвгийн нөө нийт дотоодынх нь нийт бүтээгдэхүүн 8 хүртэлхийг тийм ээ гадаадын улс орнууд дэмжлэг үзүүлэх зарцуулах ёстой учраас тэр жилийнхээ л одоо тооцоонд өгөөл явчихын ш Герман улсад ашигтай. Энэ төсөл нь бол аль аль талд ашигтай. Яагаад гэвэл Германы тоног төхөөрөмж Германы эдийн засгийг дэмжсэн төсөл байгаас нэг талаас харахад бол яагаад гэвэл Германы тоног төхөөрөмж орж ирнэ, Германы мэдлэлтүнд орж ирнэ, Монгол улс нэг төгөрч орж ирэхгүй шүү дээ. А нөгөө талаас ямар давуу тал явах вэ гэхээр хэл ахуйн асуудал байхгүй. Ингээм олдмон хаагч мөнгө өгчөөл те албан хаагч мөнгөний идээд байхгүй тоног төхөөрөмж ороод ирнэ. Хоёрдугаар давуу талны үхэр Улаанбаатар хамгийн гол давуу тал нь Улаанбаатар хот маань агаарын бохирлоо шийдчих. Тэ мэ. Улаанбаатар хотод орж ирсэн айл галтулж амьдр оо халалц хийхгүй нь ш. Бүх юм захиалгаан хийхдэг. Энэ дэд үтсийн бүх асуудлын шийдтсэн ийм л товч өгөө тодорхой төсөл л дээ. За яг хоо ерөнхий ойлголт бол ингээд гэр оролын иргэд захиалгаан үйлдвэрлэж яах гэдэг. Тэгээд та төрөнд дурдлаа оо нүүрсний хэрэглээ байхгүй болно гэж. Тэгэхээр энэ гэр оролын иргэд одоо гэр өөх юм уу эсвэл одоо хашаа байшинтай иргэд маань халаалтаа яаж шийдэх вэ? Цахилгаанаар л халаана. Цахилгааны халаах бүрэн болцоо. Тэгэхээр одоо цахилгаанаар шийднэ гэхээр тэр маань тэн байх юм уу? За эсвэл одоо өөр тийм халдаг шалч гэдэг юм уу? Тийм янз бүрийн технологид байна л да. Монголд ороод ирсэн байна. Солонгос зүг харуулж ирж байна. Норвегийн технологи байна. Тэр инфрарод туяагаар халааж байгаа тийм ээ. Энийг бол одоо Улаанбаатар хот. Тэгэхээр одоо тухайн өрхийн маань үйлдвэрлэж байгаа цахилгааных нь одоо хэдэн хувийн халаалтанда явах вэ? Тийм байга юу? Үгүй ерөнхийдөө ийм байгаа. 50 мянган айл чинь тогтмол гүйдэл бий болно шүү дээ. Тэр тогтмол гүйдлэр бол тэр айлыг халаах болцоог байхгүй. Тэр тогтмол гүйд нь электролиз аппарат ажиллуулна. Электролиз аппарат ажиллуулах дээр яадаг вэ гэхээр усан тогтмол гүйх төр электролиз гэж явагдан тэ. Катод бай хасаг цэнэг дээр нь ус төрөгч бий болно тийм ээ. Ус төрөгчийг цуглуулж авч одоо болоонд хийгээд тэрийг буцаагаад мотор ажиллуулаад хувьсах гүйдэл гарна. Тэр хувьсах гүйдлэр нь айлууд мөнгөө төлөөд захиалгаан авах нь төлөх нь. Тэгэхээр нэг айлын орлого одоо юу гэж шүү дээ 5-10 мянган төгрөг тогтмол гүйдэл үйлдвэрлээд уус дөгж байгаа мөнгө тийм ээ. А тэр айл бол жилд бол 280 доллар 500 мянган төгрөг бол захиалгаанд төлөх нь шүү дээ.
одоо хойсх гүйдлэр халаасан тохиолдол. Энэ бол одоо Бодитөр Улаанбаатар хотод 2000 айл ингэж халаагаад байгаа. А гэтэл бол тэр айлын орлого нь бол жилд 1.5-аас 3 сая төгрөгийн орлоготой байх хэвээр байна. Тэгэхээр Улаанбаатар хотныг 50,000 айл нар руу харсан талбайн топтой ийм нэг 50,000 айлын төсөл хэрэгжин л дээ. Хотын захын айлуудаар ч гэсэн хэрэгжүүлнэ шүү дээ. Одоо захиргааны шин тээвэрлэл, электролизийн, апро хамгийн гол нь ус төрөгч зөөвөрлөл авчих юм чинь тэ. Энэ төслийн бас нэг давуу тал нь яадаг вэ гэхээр ус төрөгчийг хүлэмжийн хийдэ холиод одоо жирийн газ гаргаж яадаг вэ гэхгүй. Одоо манай энэ машинууд яваад байна, бидний хоолоо хийж идэх газ, хэрэглээний газ гаргаж явна. Энэ төсөл бол бас Германы ноу-хау, Германд хэрэгждэг. А хүлэмжийн хин хаана байна гэхээр нөгөө дөрөвдүгээр захиргааны станц чинь нийт утааны 98% одоо шүүгээд авчиж байгаа. Тэр хүлэмжийн хийдэ холиод бид нар газ гаргаж аваад газн захилгаан станц ажилт 300 газ 500 мегаватт газн захилгаан станцууд Германд байна тийм ээ. Тэгэхээр энэ бол техникийн хувьд шийдэгдсэн одоо нэг цөмийн физик медик гэж яриад шүү дээ. Тийм асуудал биш. Цөмийн физик цөмийн захилгаан станц ямар хортойгийн Фукушимагийн аюул ус харуулж байна. Энэ бол ямар нэгэн дийлбэр их аюул осол байхгүй агаарын бохирдлын асуудлыг шийдэж гэн бүх асуудлыг шийдэж гэн энэ техникийн давуу талтай асуудал юм байна л. Тэгэхээр за би нэг тийм хэдэн нарны одоо хураагаар авчраа тэгээд цахилгаан үйлдвэрлэе л да. За ингээд тогтмол гүйдлээ бол гаргаад авчлаа. Энийгээ би ховсгоч болгохын тулд одоо зөвлөх асуудал дээр яах юм? Одоо тав өрх тутамд нэг тийм аппарат байх юм уу? Энэ яаж шийдэх? Өгөө ховсгох гүйдэл болохгүй. Хамгийн гол нь энэ давуу тал нь яа гэвэл шууд тогтмол гүйдлэр нь электролизийн аппарат ашиглаад ус төрөгч гаргаад авчих. Ус төрөгчөө бид нар газтай хойлоод мотор ажилуулад ховсгох гүйдэл гаргаад авчих. Тэгэхээр чинь айлуудын хооронд нэг одоо конвертер гэдэг юм яадаг шүү дээ. Хөндөр үнтэй. Одоо хавтан дагавар ижлэхэн үнтэй. Тэгээ шатдаг транзистортой. Тийм байхгүй байгаа юм. Тэгээ энэ төслийн шин давуу тал нь яаж юм хэрэг нөгөө тогтмол гүйдлээ. Шууд одоо юу гэдэг чинь нэг айлд 30 мега 30 киловатт их юм аа 100 айлд чинь хэд болох вэ? 3 мегаватт болно шүү дээ. Тэгэл одоо 3 мегаватт электролизийн аппарат дээр 100 айлын зоогоо. Тэгэл ус төрөгч үйлдвэрлэе гаргаад байгаа болон шахчихна. Нөгөө болонтойгоо том машинаар шүн хөржөөл аваа явчихна. Дөрөвдүгээр захилгаан станцын тэнд байгаа нэг газн захилгаан станцыг тэнд байлаа байрлуулах нь шүү дээ. Тэрийг дөрөвдүгээр захилгаан станцын утаатай холж хийгээл газ гаргаж аваад шатаагаал тэгээ захилгаан үйлдвэрлээд байгаа. Энэ чинь технологийн шийдэгдсэн. Манай телевизор ТМ гэдэг телевизорс гарсан шүү. Германд одоо ийм технологи яг нэг Deutsche Welle гэдэг Германы нэвтрүүлэг тэрнтэй ТМ хамтарч ажилладаг. Тэгээд орчуулаад сайхан гаргасан. Тэгэхээр Монгол хэвлэл мэдээлэлд энэ хүрдсэн технологи нь байгаа зүйл. Тэгэхээр бол энэ бол техникийн хувь шийдэгдсэн асуудал юм байна. Энэ технологи бол хүлээн зөвшөөрөгдсөн гэдэг зүйл яригдж байна. Яг иймэрхүү шийдлэр шийдсэн баруунд одоо ийм яг Германд ч гэдэг юм уу ийм одоо юу байна уу? Германд нэг хотыг байна шүү дээ. Яаж юм нэхэр тэр хотын тодорхой байшингууд яг энэ технологиор халааж байна. А Германд яагаад энэ технологи анхаарал татсан гэхээр Герман улс руу нэгдүгээр цөмийн захилгаан станцаасаа татгалзлаа. Фукушимагаас 2020 он гэхэд бол Герман улс нэг цөмийн захилгаан станц ажиллахгүй. Хоёрдугаар Герман улс ямар нэг хүндрэлтэй асуудал гэсэн Герман улс нийт захилгааныхаа 20% сэргээхт хэмжээ хийдэг. Сэргээч мчээр хийгээд хувьсгүй л гаргаад авна. Тэрийг нөгөө нэг хамгийн их захилгаан хэргэлдэг өмнөс зөвлөгөө ойчхын тулд энэ өндрийн хүчлийн шугам тавьдаг байхгүй. Өндөр хүчлийн шугам тавих асуудлын ард ирээд эсэргүүцээд байна. Ягаад гэвэл өндөр хүчлийн шугамын ойролцоо 200 метрийн ойролцоо бол энэ хавдар тусах хэмжээний тийм хүчтэй хувьсгүй л соронзон орн бий болдог. Тийм учраас энийг ардм эсэргүүцээр өндөр хүчлийн шугам үйлдвэр тавиулахгүй гэж. Тэгэхээр яаж юм хэрэг нөгөө хойд далаагаар маш их хэмжээний нарны салхилгын сэнснүү тавьдсан байдаг. Тэр нь захилгаан үйлдвэрлээд байдаг. Тэрийг шилжүүлж болдог. Тэгэхээр яаж юм нэхэр энэ үйлдвэрлж байгаа захилгаанаараа тэд нар яаж юм нэхэр хүлэмжийн электролизийн аппарат ажилуудад ус төрөгч бий болгоод ус төрөгчтэй хүлэмжийн хийдэ холио газ бий болгоцсон. Тэгээ Герман улстай газны юм сүлжээтэй байхгүй. Хот болгомдн газны хоолойнуудтай холбогдсон. Тэгээ Германууд тийм амархан шийдэж ш. Далайн эрэг дээр хаана ус байна? Давстай усынхан электролиз бүр илүү сайн ажиллана. Тэгэл баахан электролизийн аппарат ажилуулад далаагаас ирсэн нөгөө нэг салсан сэнсэн захилгаанаараа ус төрөгч гаргаж авал ус төрөгчөөр нөгөө хүлэмжийн хийдэ холж тийм ээ газ гаргал газны хоолойг дамжуулчихсан ш. Тэгэхээр иймэрхүү шийдэл нь хийгдсэн явагдаж байгаа зүйл л дээ. Германы том том компани Siemens гэж компани байна тийм ээ. Улс төрөөсөө даалгавраад 10 жилийн өмнөөс эхлээд энэ чиглэлд орцсон байх шигтэй. Шинэлэг их олон компаниуд орж байна. Канад, Индонез тийм ээ. Гэхдээ Шинзланд мэт улсууд энэ дээр маш их сайн ажиллаж байна. Тэгэхээр Монгол улс энэ технологиудыг бол өөрсдөө бид нүтэх шаардлага байхгүй шүү дээ. Хийгдэж байгаа юмд газар дээр нь очиод одоо манай засаг дарга очт юм уу, ерөнхий сайд очт юм уу үзэж хараад аа болж байгаа бүтцэг юм байна. Энэ Монгол дээр хэрэгжүүлчих. Бид нар дээр хэрэгжүүлж байгаа зүйл нь юу гэхээр бид нар тогтмол гүйдэл, хувьсгүй гүйдэл болохгүй шүү дээ.
шууд эргээр нь тогтмолгүйдлэр нь ус төрөгч гарч яваал. Ус төрөгчөөр тийм ээ хөлмжийн өдөө холж цахилан газ гаргаал. Цахилан станц ажиллуулах юм болцоо. За ойлгомжтой. Ерөнхийдөө манай үзэгчд бас энэ горим энэ технологийн талаар тодорхой ойлголт авсан байна. Тийм бусад шатны хүмүүс ч гэсэн бас ойлгомжтой хаачлаг байна. Тэгвэл тэр ярилцлага ерөнхийдөө өндөрлөж байна. Тэгээд нэгэнт одоо бас Монголд байгаа улс орны хүчин, улс орны намуудын нэгэн төлөөллийн хувьд бас танаас нэг зүйл бас нэг намыг төлөөлж байгаа хувьд бас асуухгүй байж болохгүй байна. Тэгэхээр ерөнхийдөө өнөөдөр энэ чуулган удахгүй эхлэх гэж байна шүү дээ. Илж чуулган. Таван дээр эхлэх гэсэн тийм. Тэгэхээр энэ чуулгантай холбогдуулаад энэ чуулганаар хилцэх асуудлуудын нэг одоо энэ сонгуулийн тухай хууль нэмэгдүүлэлт оруулах одоо нэгдсэн хууль гэж яриад байгаа тийм ээ. Сонгуулийн тухай нэгдсэн хууль гэдэг. Энэ хуулийн талаар бас та бүхэнд хууль санаачлагч боловсруулагчид ажлын хэсгийн тодорхой ойлголтуудыг өгсөн байгаа. Өнөөдөр бас нэг хилцүүлэг явлаа. Та базаад нэг жоо энэ хуулийн өөрчлөлтүүд дээр ямархуу ойлголттой байгаа нэгдүгээр. За хоёрдугаар нь ногоо намын зүгээс одоо энэ хуулийн зүйлүүд дээр ямархуу байр суурь тавиагаа бас тодорхой хэмжээнд зөвхөн нэг ганц минутанд багтаагаад хэл. Яг хуу парламент судалгын намууд өмнөөс ярил л да. Бид парламент судалгын намууд энэ хуулийн чиглэлээр одоо ажлын хэсгийн дарга мурмаа тийм ээ. Улс төрийн намын тухай хуулиар бол баяр цогт үндсэн үйл орлогын өөрчлөлт бол уян цаг эдрэг дуудаад уулзалт мэдээлэл авсан байна. Тэгэхээр бид нар ямар байр суурь төрж ирэх вэ? Ер нь сонгуулийн тэр хаан хайрцгийг тоолох асуудлыг бол тоолуулъя. Гэхдээ одоо маргаан гарсан газар шууд гараар тоолд. А тоолгыг нь бол төрийн албан хаан сонгуулийн орныхан ихгүй эрэг тоолд. Тийм ээ? Ил тоод. Тэгэл энэ ийм маягаар явчих гэсэн байр суурийг бол сонгуулийн хороонд бурмаа гүшүүд хэлсэн. Өвч одоо бурмаа гүшүүд сонслоо мэдлэг. Гэхдээ хандлага бол юу гэхээр эдгээр нөгөө хаан хайрцгаараа тоолоод тэгэл бөө маргаантай юм болол явах юм байна. Тийм учраас бид нар бас дахиж уулзалт хийгээд энэ дөр бол арчсан нам ардын намыг урьж оролцуулсан. Харамсалтай арчсан намын улс төрийн хэлтсийн дарга нь ирээгүй. Ардын намаас ашиглагдж өгч ерөнхий наймчгийн дарга Мөнх хотод ирсэн. Тэгээ энэ дөр ямар байр суурь төрсөн гэхээр ерөнхийдөө бол энэ ажлын хэсэгт бол парламент судалгүй намуудыг оруулах хэрэгтэй байна. Хэвчээж ягаад бол энэ намууд нь байхад байж л байгаа юм чинь сонгуулийн тохиолдолд парламент судалгүй намуудын одоо бас маш их эрх ашиг илэрхийлж байгаа хууль учраас парламент судалгүй намуудаа ажлын хэсэгт нь орж энэ шинэ хууль боловсруулах ажлыг эрүүл болгоё шинжлэе. Улс төрийн намын хууль гэсэн тийм ээ. Яг л энэ хууль учраас ярьж жагаад бидний хардлах сэтгэлг өөнийх нь нэг сонгуул төхөл эрэхтэй нэг сонгуул болохоос өмнө 6 сарын өмнө нэг баталдаг шүү дээ. Нэг 2 хоногийн өмнө батлаад тийм ээ. Өөрсдийнхөө юм зүйлийг хүчээр хийж аваад тэгэл сонгуулдлого дайрж ордог. Энэ чиглэл рүү орох хандлага байгаа учраас хэрвээ энийг бид албан ёсоор юм саналаар дэвшүүл тавина. Хэрвээ энийг эсэргүүцэх юм бол парламент судалгын намууд бол улс төрийн акт тэмцлүүг орно гэсэн юм байр суурьтай байгаа. Ардын намын бидний байр суурийг дэмжиж байгаад бид нэрэлж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ардын намтай хамт одоо энэ шинжилгээ хийх, сонгуулийн тухай шинжилгээ хийх үйл ажиллагаанд итгэл оролцсон гэж бодож байгаа. Тогтолцооны хувьд ер нь ямархуу байвал зүгээр. Ямар тогтолцоо? Сонгуулийн одоо пропорционалын хувьд зүгээр. Бидр бол тэр холимог тогтолцоог дэмжиж байгаа. Нэг тойрогт нэг гэгшүүн гэдэг бол одоо хамгийн зөв тогтолцоо. Ягаад гэвэл одоо нэг намаас хоёр хүн нэг тойрогт өрсөлдөхдөө хоорондоо ус дайсагнацад намын одоо дотоод батвих байдал тийм ээ харилцаа холбоон сүргээр нөлөөлж байгаа жишээ ялангуяа Монгол ардын намд их гарлаа шүү дээ. Оюун гишүүн тэр хин ариун гишүүн ондоо намд ороодчих шиг тийм ээ. Тэгэхээр чинь улс төрийн намуудын дотоод одоо үйл ажиллагааг бэхжүүлэх биш задлан сүйтгэх ажлаа сонгуулиар суулж бий болж байгаа байхгүй. Тийм учраас нэг тойрогт нэг хүн мажоритар системийг ноо намугаасаа дэмждэг. Яг улс төрийн намуудыг дамжиж улс төрийн үйл ажиллагаа явуудах ёстой гэсэн олон улсын байр суурийг дэмжиж ажилладаг. Ерөнхий мөнд Монгол улсын үндсэн хуулийн чигсэн асуудлыг тусах ёстой гэсэн байр суурьтай байна. За баярлалаа. За үзэгчдээ Star TV-с сэдвээр ярилцсан цаг энэ үеийнхэн одоо зочныг та бүхэнд уулзлаа. Манай эмч зоч минь Монголын ногоо намын дарга бүм айлгч байгаа. Ингээд сонирхолтой яриа өрнүүлсэн. Танд баярлалаа. За баярлалаа. Thank you.